гэрсэн. Нэгдүгээр суудлын хугацаагүй хадгаламж харилцахын үлдэгдэлд өхүү тоцохгүй байх тухай асуудал яриад байгаа юм. Тэгэхээр энэ банкч нь бол иргэд банкны хооронд итгэлцэлтэй ирэл энэ хүү тогтдог. Тэг ингээ корона гэж хүнд байгаа гар сүудэд ингээд хугацаагүй хадгаламж хүүгөө олгох харилцагын үлдэгдэлд хүү тооцохгүй байх тухай асуудал яригдж байна л да. Энэ одоо хэр одоо цааш та оновчтой юм би надад банкныхаа системд одоо бас ямар нэгэн тийм одоо доголдол одоо үүсгэчихгүй иргэдийн одоо бас итгэлдлийг одоо бас өөрчлөхгүй асуудал байх үгүй юу? Ер нь бол энэ харилцагын үлдэгдэлд хүү тооцсно гэдэг чинь аж ахуйн нэг байгууллагууд ашигтай ажиллах бас урам бий болгож байгаа. Нөгөө талдаа иргэжилтэй хөрөнгө оруулалт, иргэлтийнхээ хөрөнгийг арилжааны банкнаас өндөр одоо хүүтэй зээл авахгүйгээр үйл ажиллагаа явуулах энэ нөхцөл боломжийг нь өрдүүлдэг ийм л одоо механизм шүү дээ. Тэгэхээр энэ одоо хэр одоо бас оновчтой юм бэ гэж. Хоёр дахь асуудал нь сая хөдөө орон нутгад ажиллаад байсан хөдөө орон нутгад ерөнхий боловсруулалтын сургуулиудын хүүхдийн хичээл цахимаар одоо явж байгаа. Энэ бол одоо бас тийм хэрэгжилт бас нэг тийм сайнгүй бодвол байгаа. Манай Өрөнгөн аймаг гэхэд нь 23,000 орчим хүүхдтэй ерөнхий боловсрол сургууль сурдаг. 20 орчим хувь нь сахилгааны их үсрэг дутагдалтай мөн одоо бас компьютер техник хэрэгсэл байхгүй өдрөгд ингээд сахим хичээл сургалтанд орч чадахгүй байх асууд маш их өдөө түгээмэл байгаа юм байна. Энэс ч юм бол хүүхдүүд бас хичээлийн хөтөлбөрийн дагуулгаас хоцрох ийм одоо асуудлууд байна. Тэгэхээр энэ дээр одоо бас энэ хуулийн хүрээнд авч үзэж байгаа санаж бодож байгаа зүйл одоо байна уу? Ер нь бол сахим хичээлийн сургалтыг одоо нэлээдээ чанартай өргөжтөө одоо болох талбар тодорхой арга хэмжээ авмаар асуудлууд бол байна. За 3 дахь асуудал нь өдөөг иргэд энэ жил өвөлжит маш одоо хүндэрж байгаа. Дээр нь үс төчөлийн үнэх одоо нэмэгдсэн, малын хоргод хөндөртөө байна. Орлого нэлээд буучиж байгаа гэдэг асуудал хэрж байгаа. Энтэй холбоотойгоор малчны зээлийг хугацааг одоо бас хойшлуулах, хүүг нь одоо бас төлөх хугацааг нь хойшлуулах гэхмэч ийм одоо санал хүсэлт ашиг одоо хэрж байгаа юм аа. Ийм одоо чиглэлээр одоо бас энэ ажлын хэсэг хуйлуудаа санаачлагчид бас бодож байгаа санаж байгаанууд бол байна уу? Энэ дээр бас тодорхой асуулт хариулт авах юм шаардлагатай гэж үзэж байгаа юм. За хэ хариулах вэ? За энэ ч мөнхөөгөө энэ ч мөнхөш. За өнөөдөр өглөө зөнгөгийн нэг ковидтой холбоотой гишүүн бүрийн санаачилсан нөгөө хуулийн төслүүдийг нэгтгэх тухай ярьсан. Энэ дөр бол яг бүх салбарын өнөөдөр яг тулгараад байгаа ковид цар тахлын улмаас яг эдийн засгийн нийгэм энэ боловсрол эрүүл мэндийн салбарт тулгараад байгаа хүний эрхтэй холбоотой асуудлуудыг нэгтгэхэд нэг хуулийн төсөл болгоод оруулж ирэхээр одоо ингээд ажиллаж байгаа. Энд сая Чинзэрэг гишүүний ярьсан тухайлбал тэр хөдөө орон нутагт болоод ер нь Улаанбаатар хотын ч гэсэн гэр хорооллын зарим айл өрхүүдийн хүүхдүүд манд цахимаар хичээлдээ хамрагч чадахгүйгаас болоод бас хичээл нам сургалтаасаа хоцрогдох тэм одоо болгоомжтой эрсдэл их байна гэж гараад байгаа. Ялангуяа тэднийг одоо компьютерээр хангах, аюулгүй нөхцөл байдлыг хангаад одоо хідээр нь хичээлүүлэх гээд энэ асуудлууд байгаа учраас бид одоо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хулдаан дээр дараагийн хилцүүлэх хийхдээ бас оновчтой заалтыг хэрэгжүүлэхээр бодит энэ заалтыг бас тусгах нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаа. Төрөнд аваасрын гишүүнч энэ саналаа хэлж ийлээ. Тэр дор чанд гишүүнч саналд гараад байгаа. Тэгэхээр манай бидний өргөн барьсан санал дээр ч гэсэн энэ боловсролын салбарыг бас энэ хичээл намаас нь хоцрогдуулахгүй байх аюулгүй байдал хангах асуудал орж байгаа. Үдийн цай, үдийн хоол болоод явж байгаа энэ санхүүжилттэй холбоотой асуудлууд байгаа учраас энд бол зайлшгүй нэг заалт орно гэдгийг хэлье гэж бодож байна. А тэр хадгаламжтай холбоотой зүйлийг манай Монгол банкных манаас тодорхой хариулт өгч байгаа. Ямар ч юм тэр валютын хадгаламжийн даатгалд хамруулахгүй босноор энэ хадгаламжийн долларжилт буурах бас тийм эерэг хандлага бол ажиглагдчихж байгаа. Энэ 2020 оны 7-р сар гэхэд энэ жилийн хадгаламжийн 29% байсан бол гадаад валютаар хадгал 29% нь гадаад валютын хадгаламж байсан бол одоо энэ 2020 оны 12 сард 25.7% болж буурсан байгаа. Тэгэхээр энэ мань өөрөө бас банк санхүүгийн салбартаа тодорхой хэмжээний зохицуултуудыг төв банк мань арилжааны банкуудаа нийлээд хийгээд явхад бас эерэг үр дагавар ингээд статистик тоон үзүүлэлтээр гарч байгаа учраас цар тахлын энэ үед ийм зохицуулт их бүрэн боломжтой гэдгийг төв банкны зүгээс бас Монголын банкуудын холбооны зүгээс бид бас уулзсан ийм санал дээр бол нэгдсэн байгаа маа. Тэгэхээр энэ дээр манай банкныхан бас тодорхой хариулт өгөх бах. Тэр малчны зээлтэй холбоотой асуудлыг Чинзэрэг гишүүн манаас чигтэр банкны хорооны хурал дээр бол хэлж ирсэн. Тэгээд энэ хэрэглээний зээлийн асуудал дээр бол яг тусгай эргэж хараад манай тэмүүлэн гишүүн энэ төрлийн бас нэг санаачлаад явж байгаа ийм хуулийн төслүүд байгаа болохоор бас нэгтгэж асуудлыг
засгийн газартаа ярьж шийдэх боломж бол байгаа гэж харж байна. Най гам юм байн дөлгөн. За чин зүрх гүшин асуулт нэрлэе. За тантай бас санал нэг байна. Ялчгүй банкны системийн бас үйл ажиллагаа бас нийлүүлдэг эмзэг бас ихтгэлцлэр тогтдох салбар байгаа. За үүнтэй холбоотор би төхний энэ удаагийн оруулж байгаа хугацаагүй хадгаламжн дээр хүү тооцохгүй. Дээр нь бас өшөө бас онцгойсон залтууд байгаа. Үүн дээр бол тусгай нөхцөлт хадгаламжийг бол бас энэ дээр гэрээ хийхгүй гэдэг ийм олон одоо өгчин зүйлсүүдийг оруулж гсэн байгаа. Энийг гол одоо суур одоо зарчмаа болгож явж байгаа зүйл нь бол нөгөө нэг талдаа их үсрийн зардлыг бууруулад нөгөө талдаа бол хамгийн гол юм зээлийн хүүгийн зардлыг бууруулах тал дээр бид нар бол онцгой анхаарч ажиллаж байна. 2020 оны 8 дугаар сард бол зээлийн хүү бууруулах эсрэг төлөвлөгөөг бол их хурлаар тогтоолоор бол баталж өгсөн байгаа. Үүн дээр бол энэ заалтууд нь өөрөө тусгаж орсон байгаа. За нэмэлтээр нэг мэдээлэлхэд бол банк эрх хүй хөлийн итгэдэг мөнгө хадгаламж мөнгө өрөнгийн шилжүүлэг зээл үйл ажиллагааны тухай хуулийн төсөл бол өргөн баригдаж явсан байгаа. За үүн дээр болохоор энэ заалтуудыг бол бүгдийн бас адилхан тусгаж өгсөн, байнгын мөрдөгдөхөөр тусгаж өгсөн байгаа. Энэ удаагийн ковидын хуулинд орсон нь болохоор өөрөө төр зохицуулалт гэж үзгэр байгаа. Тэгээд төв банкнаас бол удаа дараа бол зээлийн хүү бууруулах тал дээр бол олон ажлуудыг хийж байна. За үүний бас нэг одоо ойрын хугацаанд хийж төлөвлөж байгаа бас ажил маань бол оны үн бидхэн 230 тэрбум төгрөгийн репо сонгуулийн банкудаар бол дамжуулаад олгочихсон байгаа. А үүн дээр бол яг төдийлөн шинээр зээл авах хүсэлтэд иргэдээс илүүтэй нөхцөл өөрчлөх хүсэлтэд одоо зээлгч нар бол нэлээдгүй байна гэж гарч байгаа. За өнөөдөр бол 230 тэрбум төгрөгийн одоо гүйцэтгэл маань бол ерөөхдөө дуусчихна гэж ойлгож байгаа. За он гарсанаас хойш бол нэгдүгээр өдрөд бид тхэн 250 тэрбум төгрөгийн сонгуулийг банкудаар олгохоор бол Монгол банкны мөнгөний бодлын хорооны шийдвэр бол гарсан байгаа. За дараагийн асуулт бол машины зээлтэй холбоотой асуудал байна. За энэ ковидын цар тахлын хуулийн хүрээнд хийгдсэн ажлуудаас бол 2020 оны 2 дугаар сараас хойш ерөнхийдөө бол нийт системийн хэмжээнд бол 12.9 их 80 төгрөгийг одоо хойшлуулах гэсэн хүсэлтийг бол ирүүлсэн. За тэр дундаа 12.9 их 80-аа дотор нь задлаад үүсгэх юм бол 7.1 их 80 төгрөгийг 2020 оны 11 сар 10 буюу одоо хөл хорой тогтоосноос хойш бол 7.1 их 80-ийг хүсэлтийг ирүүлсэн. За нийт одоо аж ахуй нэгжийн бизнесийн зээл, иргэдийн зээл, тэтгэврийн зээл, орон сууцны зээл гэдэг бүх секторөр нь одоо нийт багцаар наваад үүсгэх юм бол нийт гүйцэтгэл шийдвэрлэлтийн байдал бол 76-80% тань гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дундаас бол ерөөхдөө машины зээлийн хувьд болохоор төдийлөн чанаргүйцэн тохиолдол бага байгаа. Гэхдээ өнөөдрийн нөхцөл байдлаа холбоотой болон зуд төрхөнтэй холбоотойгоор бас банкуудын холбоо болон банкуудтай бид хүн энэ талаар байнгын мэдээллүүдийг аваад боломжтой хэмжээнд төв банкнаас бас тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлэлт тал дээр бид хүн судалгаа хийж авч байгаа сонсч хэлмээр байна. За баярлалаа.